Арвижин дээшлэхийн бэлэгдэлтэй Шороон хэмээх гахай жилийн зочдын бэлгээ бэлдсэн үү. Би та бүхэндээ ээжийнхээ сонгосон чанартай, хэрэгцээтэй бэлгнүүдийг танилцуулъя. Охид бүсгүйчүүдэд гоо сайхны бүтээгдэхүүн хамгийн хэрэгцээтэй бэлэг байдаг. Garnier болон L'Oreal брендийн арьс үс арчилгааны төрөл бүрийн үйлчилгээтэй бүтээгдэхүүнээс та сонголтоо хийгээрэй. Гарын бэлэг, гар дулаацуулах зүйл байвал гоё биш гэж үү? Enjoy брендийн гарын ноосон бээлий болон гэрийн шаахайг бэлгэндээ бэлдэж болно шүү. Хүүхэд багачуудад зориулсан ухаалаг бэлэг, модон оньсон оюун ухааны тоглоом нь хүүхдийн сэтгэхүй хөгжүүлдэг учраас бидний зүгээс санал болгож байна. Мөн түүнчлэн Милан брендийн өнгөлөг, чанартай, загварлаг, удаан эдэлгээтэй бичгийн хэрэгслийг бяцхан үрсдээ бэлэглээрэй.